За тэгэхээр өнөөдөр олон улсын Инеэдвийн баярын өдөр тохиож байгаа. За ошuurлагт өөрингэсэн томоохон орон заг бий болгсон Аяслаг жижигчэн бол Монголын сан гаяж жижигчэн чамин чулуун байгаа. За аа чамин чулуун багшмаа соёл урлагийн сургуулийн театр урлагийн сургуулийн ахлах багш за профессор гэдэг та бүхэндаас дуулахын зөв бахаа гэж бодож байна. Тэгэхээр таны хэвд энэ өдрийг хэрхэн яаж тэмдэглэж ирэв гэж би асахыг хүсจีน. Ялангуяа хушуур урлагийнхан бол энэ өдөр ард түмний ол баярлуулж инеэх их цагаа зарцуулдаг шүү дээ. 4-р сарын 1-ний өдөр гэдэг бол бид нарийн баярын өдрөөс гадна бидрийн бас шалгар өдөр. Аа. Чи хаана явж яах вэ? Юу хийх вэ? Яаж нэг хийх вэ? гэдэг шалгаддаг өдөр. 4-р сарын 1-ний өдөр айл татэ 1968 онд анх төдөөгийн санаачилгаар энэ нийтний баярыг тэмдэглэх одоо өөрийнх нь санааг бичилж гүйтгэж байсан гэдгийг төдөөгийн үгээр урлах ухаан гэдэг намдэр хэцсэн байдгийг тэмдэглэж үлдээсэн байдаг юм блээ. Дөрөвдө сарын 1 нь болоод хамгийн ад жаргалтай сайхан өдөр хүмүүсийг хорд өдөр гэдэг нь боловч энэ бол инээд юм байдаг. За инээд гэдэг зүйлийг та юу гэж таарах болох вэ? Тасаа ярьжсэн шүү дээ. Чи юунаас айдаг байх гэхэд би одоо зарим үед ингээд ихэрч очиж байгаад сандрах үе юм гэхэд та инээдг хүнээс айдаг гэдэг чинь. Тэгээд инээд гэж яа юу юм? Та энийг тань Инээд гэдэг үг л а психофизиологийн нэгэн үйлдэл гэж хэлдэг та. Анхаарах үед өншилсэн байдаг инеэдм өөрөө маш олон төрөлттэй инеэдгүй хүн болов энэ олон төрлийн энэ алам сэтгэлцэн хур баячлыг мэдэрдгэн хүн бол инеэдгүй инеэдгүй хүн болов яав чи ирвэл биш гэж би өвдө моддгий энэ ч чаддгүй хүн бол одоо өөр өөр хин сэтгэлийн сайх нэг дэлгэж таашаач өөрийгөө одоо нийлхэст хэлчихэд гү хол хүмээд гол би тийм хүн л зөв хайдаг да ааа тийм их инээд туута хүн гэдэг аврах инээдэг инээд чи их алын юм штий инээд жишээлэл л өөдөө ангаар жарсэ дур уу дар байж үл мэжөөхлөх менчи чинчи шахах цацаж ханиалгад найта дүмбээ дүмбээ жими жомод таталтаж таталтад цагтар мөглөв маш их юм зэр ийм нэг тийм байх тийм би хаши урдлын жүжигштийг бол ота маш их аяслаг чадварлаг урамтай ч гэж хөвдөд дүгэнч өгдөг ягаадгүй цогц бүрдсэн уран бүтээл юм бүгд шигдгээ хошин урлагийн уран бүтээлч байч аддаг бид ярьж чаддаг жүжиглэж чаддаг дуулах чаддаг бүжиглэж чаддаг өшөө бас уянгийн тал руугаа хайлч чаддаг жүжиг хошин урлагийн жүжигтэй тэгээд энэ боломжийг ашиглаад өнөөдөр хүмүүсийг энийлх гэж өөр энийг замгүй яваа хошин урлагийн ахмад уран бүтээлчд бол залуу уран бүтээлч бүтэнтэнд нийтмийн баярын мэндийг төвшүүлж аз жаргал энэ хороггийн хамгийн сайн сайхан бүхний хүсийн өрөөй ард үндэ нарны <coughs> цацрагаар азтай жаргалтай энэ дэлгэлээрэ тэнгэрийн оддын таогоор аз жаргал бас энийг тааллараа гэж Өө чирээ яа баярла. Тэгэхээр хошуу урлыг хошуу урлаг бол манад ялангуяа 10-р оны ихэр бол нилээ өвчтэй олж маш цөөхөн бөгөөд маш чанартай одоо уран бүтээлчэд байдаг байсан. Цэрч чутгаараа азтай Батарчин гэдэг энэ яг хошуу урлагийн шилдэгүүдийг тодорхой тодруулдаг хошуу урлаг хин хаан яваа нэ гэдгийг шалгаулдаг уралдаан бол болдог гэсэн шүү дээ. Эний бол анхны хагийн шагналыг нь бол Бацаая гавьот мань авч ирсэн бол хоёр дахьийн та авсан байгаа тийм ээ. Тэр сүүлийн үед яг Ад атста бадарчин маань цохогдхоо билчлээ л да. Яг энэ адста бадарчин хошуу урлагийн хөвчөлт яг ямар хувь нэмрэ оролсон гэж та бодож дүгнж яавдаг вэ? Энэ адста бадарчин гэдэг тэмцэн бол нөгөө төрөний хэлсвэ дахин татчих жилийн энэ улмөтэлчдийн их шалгуур. Урам бүтээлч гүн хааны яваага мэдэрч болох төр шалгуур аврал та байсан байхгүй юу? 2000 он гараад л одоо энэ тэмцэн болохын билчлээ одоо. Би бол яг өөрөө юу ядгэ? Uh, а сургуул дээр одоо бүх уралгын сургуулиудын дунд бас нэг уралдаа яваад энэ дотор бол тийм хашин уралгын төрөл бас батлагдах байхгүй уран уншилгын төрлүүд ер нь бол алста бадарчин тэмцээнь бол анхнаасаа уран уншилгын төрлөөр өөрийнхөө чигллийг барьж эхэлсэн уралдаа шүү дээ одоо бол ганцаардсан уншилгаар уран мөтэчэд тэр болгоомж хийж л хэвчихв юм болт юм болт хамтдаа тоглолцно аа тэдэг одоо бие даж өөрөө өөгээ хөгжүүлэх зохиол бүтээл унших тэрийг задлж өөртөө шингээ зүрэг сэтгэлээрээ судсааран тарьшааран л өвсөж ажиллаж байгаа залахурдаг болчоо юу даа. Уг нь бол энэ олий хөшөө урлагийн жүжигч хүн хаанагаа за өөрийгөө илүү задлахад яг одоо энэ моно буюу энэ ганцаарч ялсны тоглолт ол их чухал үүрэгтэй юм цохолд өмөртэй өгүүлэг затворч маш олон дүр байгаа шүү дээ тэр олон дүр хогорч өөрийгөө задаж чадвал уран бүтээлч өрөөхөч ганц их ажил гарэхтэй би бол баян толтой ажилдаг таланд өөригөө хараатлаад датхилчихсэн энэ нь таны мэрэгчлийн онцлог бөгөөд бүр өөрийн тань одоо яг л цаанаасаа байглаасаа өвөгцөн өгдөл гэж би ойлгоо таа энэ бол миний одоо суул өөр юм суур уха юм да тэгэхээр сүүлийн үед яг олон ялангуяа өмөс ол тим зүйлийг хүсээд байгаа юм шиг надад ажиглагдaad байгаа үзвэрчний зүгээс маш олон продакшнуд байна л да олон тэгэхээр хамтэрсэн доголтой тий хамтэрсэн доголтоод яваад байна энд донд үнэхээр avest-тэй жүжигчид байна уу гэдэг асуудал яг л энэ нөгөө моно энэ төрлөөл гарч ирэх ёстой юм шиг байна л та энийг хөгжүүлэх боломж ололцоо ер нь бага ганц харин би хэлээд чиш уран бүтээс тэр болон дараа ингээд хамцуугаа шамлаад дайрч орж би өөрийгөө хөвжүүлсэн тэр зөрөгтэй шид хийчих чадахгүй юм алдвал тоололчоод алдахгүй зүгээрс байх таагүй. Уран бүтээлчдээс л өөрсдөөс л шалтгаалж байна тийм үү? Тэгээ одоо яг хуу соёл урлагийн экспэртууд одоо уран ууршилгын төрөл дотор хошин урлал өгүүлэх гэсэн нэг тодорхой сэтг багддаг л да тэнд яваа тодорхой хэмжээг өойдөнд шингигээ ноцолдож ноцолдож л гараж байгаа гараад л одоо нөгөөдөл нь продакшнуудаар яваад одоо өөр өөр төрлийн хэд яг өнөшлих төрөлд хийж исэн юм аа болоо багц болчих учраас би тэгж чадчих өнөөдөр л 4 сар энийг олонсын одоо инээдми баяр өдр төр тохож байгаа учраас таныг би özөгштгийг сойлоос нэг альтны юм яриа хас илүүдээс хүмүүсийг яг одоо эфир үзээс сож байгаа хүмүүс тас нэг инээд бэлэглөөл гэж би бодож байна та Танад бас тийм хүсэлт тань тавьмаар энэ. Манай эмгтээчүүд ч одоо түүхэн тэмдэглэл өштэй гавьяат байгаас өссөд гэж бичигдсэн байдаг. Үндэг үндэг баатар ичүүдийн арданд ахуалга авчирч чадварлаг бүсгүүчүүд байсан гэж. Тэгэхэр зэрэг бас хошин урлагт бас эмгтээчүүд бас тэмдэглэж үлдсэн байдаг юм бэ. Тэр дунд ойноо. Одоо би жишээлүүд нэг өнөг өнөг эмгэ өгөө хоёр ингэ суучиж. Тэгсэн чи өвгүн эмгэнлүг их жахтай харснаа хош залуунаасаа дурсэлгэв чи эмгэн тэгээ тэгээлгэв өвгөн гараад тах чин баахан тах удааж байгаа гэр их хата ирээд залууд унтнаас энэ хайртай өвгөн дууддаг гэсэн бүхэл аяга хийжтэй тэгсэн чи эмгэн гарч ирдэг өвгөн сүулдээр даарах юм та тэгэлтэр чи одоо ямар хийш залуунаасаа дурсэе гэчи тэгээд одоо гадаа ирээд юм зурвар аяллаад байхад гарч ирэхгүй гэсэн чи эмгэн эч загнууд гаргасан баг. Тэгэхээр өвгний бодог өвгөлд модцсон байгаа байхгүй. За тэгээ би усник өөр хүүхдийн аюухан гэдэг ямар айлтар ямар оо сэргийг үйдгийг тэр дунд оо хошин урлаг өөр бас шигтэгч үлдсэн байгаа байхгүй. Жишээ оо миний өвгөн бас тамхи татдаг. Миний хүүд тамхи татдаг байхгүй. Тэсн чи мана хамгийн багаач аавах ингээд жоохон татцга хийсэн тэмхэг царс юм дий манахуу дий чи яач юм бэ хүүхд тун тэмгэдт гараад аав нь үнс өлдөг байхгүй гэсэн чи манахуу аав мана ачи аав арга экчихдээ тэгвэл өвөө ягаад үнс болохгүй бай гэсэн за их хүүхд яг сэтгэх хүү хактрын тэгэхээр дараагийн асуултыг би яг энэ тал бүгд долоо асуухыг хүсэж байна хошин урлаг ялан гоё энэ хүүхд залуучууд за нийгмийн сэтгхүүд яаж нөлөөлтийг өөр өгөөч ин юм юунда байна гэж та тодорхойлж байна хошин урлаг бол маш их хурн үлэтэ хурдлаг. Яагад гэвэл нийгмийн доктор байгаа эдээ бэрийг болоод хамгийн сайн гिच чаддаг тэрийг ард түмэнд дэлхий чаддаг хурдлаг бол хошин урлаг байдгийг нь штэ. Америкийн нийтнийг ерөнхийлэгч хошин урлагаар төрөхийг хэрэгжүүлэх боломжтой гэсэн үг aim шиг байгаа. Хошин урлаг бол цаагуура үгээр санаагаар нийгмийн дотор айл болбол гүйм бүтэх арга. Хашиг хурдлагч дотор маш олон явц ч үүтэй. Өгөөв бай, ягтлал бай, тэ. Тэгэл одоо шокгүй бай, бүх төрлөй байгаа. Хашиг хурдлагч маш олон төрөл үүтэй. Тэр төрөл доторх юм нэг. Тэгээ фанклид гэдэг төрлүүд бол Оросд миний дэлгэрсэн, Англич асан миний дэлгэрсэн. Яг тэр улс төр хашин шиг ард түмний амьдралыг ингийн ярьжрамш өгдлөө. Тэр дотор нийгмийн бүх юм ил дэлгэ тархсан. Одоо их хошин урлгийн манай хөгчлөөр юм зөксчлөө гэж зарим хүмүүс хараад байна л да. Яг л нэг баярын үеэр ч юм уу эсвэл нэг зарим нэг энийг ол зүгээр нэг мөнгө авах хэрэгсэл ч гэдэг юм уу за нэгдээд нэг тоглолц чи гэдэг ч юм уу тийм айсаар хандаад байна гэсэн шөнийл байгаад байна л да. Тийм үү. Би энэний үл эсрэг байгаа. Хошин урлаг гэдэг бол л өдр төр тотом гүн тэрхтээ инедэг билээ. Ягт инеэд болвол өөрөө 17 мянган идэс их сэргээдэг ахгүй их том урлаг шттэй. А зарим нь бол оо зэрэг урлагын төрөл гэдэг бол би бүхэл бүтэн урлагны маш том төрөл гэж. Ерүлминди маш их халаач холбогдсон шттэй. Өөрөө урлагч юм ба шттэй. Хүмүүжүүлэх ага uh ухааруулах -huh. ирүүлжүүлэх uh -huh. гэсэн гурван үргийн урлог өөрөө агуулж идэг бол хошин uh -huh. урлог энэ 3-ыг болоод маш хүчтэйг хүчтэйгээр uh -huh. төрж үзэгчтэй төрчих чаддаг урлаг байхгүй uh -huh. а би бол тэр сая өрөөчин ярьсан тэр нөгөө унтрах гад байх нэг нэг тэр гэдэг нэ. юмний эсрэг байх хошин uh -huh. урлагийн хам бол маш их хөдөлмөрлөдг захар бүтэйлээ өөрсднөө бичнэ өөрсднөө төлөвлөн тэгэл одоо хошуу ордлын жүжигтэй а тэр бол баян өрхөдөй тийм биш үү <coughs> хичнээн ямар их зардал гарч байна телевизийн ергам гэж өчнөө зардал гарч байна ховц сунаар тайца түрээслэн өчнөө мөнгө дигтээ тэд нэр <coughs> тэрийг болоо эрсдэлт ерөөсө бүрэн гүцэд тооцоод ганцхан хамгийн гол нь özөгчтэй л одоо ий нээх Энийн гэдэг үл хүн амьдрал тохиолдсон өлдөв алдаа оно зовлон зүдгэрийг бүгдийг нь мартаж чадах хамгийн гайхамшигтай үйлдэл бол энийт баг. Хүн тэнд урлагийг таашааж сонирхож орхоосоо гадна өөрөө энийтний жаргал эдлэх гэж ордог. Энэ жаргалыг эдлүүж байгаа урлаг бол хошинг урлаг. Хошин нийгмийн дотор болж байгаа өлдөв тутагдлын үргэдэлийг би чанд отой жишээ зата бүчгээр хэлхийд хэцүү төгтөө дуугаар хэлхийд хэцүү аа хаш урдлаг бол шууд очдаг орлог байхгүй шууд хүний явах ч одоо садгуугаар л хүрхэн чи chatId шин хараа шин хүүхэд ин гэж яах вэ гугл дэнд яна уу тся дандаа л хуралдаж яхи энэ телевиз чи дандаа хуралдаад хүүхэдтэй чин үгүй гэж яах вэ наадхыг нь саар наадх чин ширээний төлөө тулалдаан гэдэг жинтэн гуглтэй гэнаа байхгүй энэ ч хаш урдлаг шүү Мм. За дутхараа. Аа. Ширийн нийтлэлд тулдаан гэдэг жинхэнэ Google-дээ гэм ап хийвтал та затаантаа наатрах сахаар гэж. Мм. Тэгэхээр бодло хошийн урлаг аль өдр тутмал бидний амьдралтад аа ер нь бол үүргээ олба хангалттай биелүүлж гин гэж би бол ойлгож байна. Хойдоо таны ярианаас л тэгээ нэг 100% биелүүлж байгаа хийж ботдог. Хошийн урдгийн жүчччэт бол маш их зүтгэл гаргаж байгаа хөдөө гадаа явж гээд. Бус төрлүүд тэгж хөдөө гадаа явж тоглож гээд. Бараг байхгүй шүү. Тэг чи хөдөө 18 аамигдгээд сундаар энтер явж тоглож гээд тэднийг хүлээж гээд би ч гэсэн өөрөө одоо хөвсгөлөөр явсан, ховдоор явсан. Одоо би 5 сард ус явна. Стратеги болч уран атгацгүй хамт та таа овсын урдлага ирсэн байж га. Аха, ер нь ал таага 21 аймаг 330 га сумаа баага тойрч суу. Би хоёр удаа Монголыг нар зөм наа. За, би танаас надаас ч нэг асалтсаа гэж бодчихвэн. Та түрүүлж хэлжэстэй те, инэд идэг бол хүнийг одоо соён гэгэрүүлэг те, а дэрн ирүүлж болох хэрүүлэн дэ очил бүгдэлтэй гэсэн. Танад маш олон жил тань салбарт ажиллаж байгаа та бол хүлээн зөвшөөрөгцсөн хүний танаас ингээд баярлалаа, талархлаа. Үнэхээр энэ чинь таны инийг үзээд миний амьдрал нэг ийм сайхан зүйл тохиоллоо гэж хандчихсан юм. Зөндөө. Зөндөө бай. За. Зөндөө бай. Тэрийг бол одоо таа тамшгүй машаала. Ханистэлд үлдсэн тийм сайхан хүнд жишээ олгоод яриахаар тийм сайхан тоорсон ч юу гэвэл олон байнта. За би зөвхөн нэг л жишээ өгье. Би Эрдэнэтэд нэг бяцхан охины хандин тоглолтөнд их явдаг байхгүй. Бяцхан охины тоглолтөнд очиж нэг доочтой тавчаад хандин тоглолт хийсэн. Тэгээд би тэгэхээр хоёр юм тэрэгцэн дээр эчтэйгээ ирээдгээд ингээд баялаа чавчих чаяа гэдэг. Тэгээ бид нэг хаал идэвлээ. Тэгэл би Улаанбаатар ирчих мартчих. Нөгөөдгөө. Тэгээ дараа жил тойрны дараа эртэн точ тоглолаа. Тэсэмчин яг тэр нүүр өдлөрөөр би тэгсэн нэг уутанд нэг ихэнж жогсцсан байхыг сайн байна уу гэмэлчээд. Өө сайн байна уу шин химглэг алматан чинь нуу танихгүй юм гээд мартачихгүй гэсэн чинь таагавыг өдөрт нэг энэдми баярын өдрөөд нэг гоё тоглолт хийгээд хандив тоглолт хийгээд би нэг саланхсрын эмчлэх би хөлтэй болчихсон ч гэдэг ин халах төр өтерсэн чинь би өста айгу ингээл энэ л үг юм хөөөрөлтэй тэгээ нөтгөгээ тэвэрлээ хойлоо ойллаа тэгээ би бодохгүй тэр суугаа байсан хөхөд багцсан байна гэдэг болвол нөгөө саха уралгийн минь нөгөө нэгт бэлгэлсэн юм ач буян байж тэл хийж байна. Им юм зэнтөө. Аа. Одоо өнөөдөр ч гэсэн би 6 цагаас бөхөөргөнд басын хандийн тоглолтод оролцсон. Дараа нь 20 цагаас хоршин уралгийн нэгдсэн тоглолт болно. Үзэгч тэмүүвэн тэнд Ахмад Залуу Донд уугийн бүх хүмүүс ирж үзэж таа анхны ирж үзхийг урьж байна. Бид entity-г хамт тань байгаарэ. За баярлаа тэд дурлах хулаарч студид дэрсэнд мэдээж хошоорлогийнхан маа нэгдэж тоолно гэхээр бацаая гоя за тояа ихч маа тагарыг би хамттай ирэх бол би бүгдэрэг байнаа бид тэд бүгдэрэг байнаа тэгээд энэ дөрвөн сарын нэгний өдрийг жилд ганц болдог өдрийг мөн ч хүлээдэг дээ үзэгч түнтэйгээ хамт байх гэж үзэгчтэй энийэд бэлгэлэх гэж энийеч бол аз жаргалтай энийеч бол залуу явна энийецгээ энийэд гэтгэлгүй танд дээд үе сайсайхныг бэлгийн шүү үтгэж түмэн гэж дахин дахин хэлэхвэн та бохом нарны алтан цэцэргийн тагаар энежавараа тэнгэрийн оддын тагаар гэрэлгийгэ сайсайх яваарай гэж За баярлалаа тань дөрлөгийг мань хүлээвч студид ирж их сайхан инээдмийн баярын өдрийн бас эфериг мань нээжсэе сонирхолтой сайхан яриа өрнөлж хошууралгийн бас үнц ин ач холбогдлыг үзэжсэд мань бас мэдээлэл хүргэсэн баярлалаа танд. Би телевизийн хамт туланд бас их баярлаж өггий. Телевизийн хамт тул Монголын арт түмтэй намад танил болсон хамт тулэн тэмчирэс бүх телевизийн хант туланд бас өнөөдөр энэ нийгмийн баярын минь төргий үзвчдэд энийг төлөвлөсөн сайк нэг төрөлхий бэлтгээр илч хөрсөн. За баярлалаа танд. Амжилт хүсье. За баярлаа.